Сайн байна уу? Энэ утаанууд амьсгалж амьдарч бүгдийг залгиж буй авилгалын зуултанд бухимдаж, түгжирсэн замын уртад тэсвэр алдаж зогссон энгийн нэг нь л иргэн байна. Өглөөс эрэхтэл ханхууд бүрдэлтсэн хотын утаа улам өтгөрч, эмнэлгийн үүдэнд очилж буй өвчтөе бицэн хүмүүсийн дуугүй нөлмөс түгжирлэн дунд тавьчихнан үсэх цаг хугацааны үнц нь үлэмж ихээр алдарч буй хараад ер нь бид зүгээр суусаар л авах. Бор зүрхээрээ зүтгэж яваа иргэдийн итгэлийг хурууныхоо өндгөөр няцлах мэт дарлаж амьсгалыг нь хаан боосон энэ улс төрчдийг хараад энэ ер нь бидний тусгаар тогтносон эрх чөлөөт Монгол улс мөн үү гэж ойр тойрныхоо хүмүүсээс та өөрөө нэг асуугаад үзээрэй. Хар зүрхэд л гашуун утааны үнээр хараа сунхтал түгжирлийн гинжнээс мултрахаар чардах иргэдийн цохирлол хаа сайгүй л байна. Энэ бүхнийг бид үл тоож, дуугүй өнгөрөөж утасныхаа цаанаас лайк дарсаар суух уу. Ардчлаар амьсгалсан бид энэ утаанаас ангижирч чадна гэдэгтээ итгэсээр л ирсэн. Гэвч нэг л мэтгэд түгжирлийн шороонд авилгалын намаг чигдэж шудрагаас үнцнийг алдсаар л ирлээ. Үе үеийн монголчууд оройтсон борооны араас цов нүмрөө гихчлэн шогширдог. Харин одоо оройтхоос өмнө нэгдэн сэрэж өөрсдийн өдөр тутмын амьдралын төлөө босох цаг болсныг өөдрөг сэтгэлд олон бие биедээ сануулгах хэрэгтэй байна. Та бол ганцаараа биш. Бүгд хамтдаа утааны шүүлтүүр авилгалын зүжээнд оролцсон энэ нийгмийг сүрэн гарч чаднаа. Замын төгжрөлд цаг, эрүүл мэнд, итгэлээ алдаж залуусын дуу хоолойг хатаасан энэ тогтолцоог хэн өөрчилж чадах юм? Мэдээж энэ бол та. Бидний өр зүрхний гүнд орших, инх тунх, эрүүл амьдрах гэсэн хүсэл эрмэлзлээ дахин цохон асаах зориг байгаа гэдэгт итгэлтэй байна. Эдгээр бэрхий төвчлгүй игдүүцэн босч яваа залуусыг битгий хад үзээрэй. Тэд бууж өгөлгүй тэмцэж зогссон учраас эрэлхэх гэж би хэлнэ. Та нар ч гэсэн тэдний хажуу зогсож дэмжиж чаднаа. Харин зовлонг нь өөртөө ашиг болгон туйшрахыг санаахж байгаа хүмүүсээс ялган таньж шүүлтүүртэй хандаарай. Хүүхд бүр цэвэр агаар амьсгаж эмнэлгийн шатан дээр гаслах биш. Түгжирлийн чөтгөргүй замаар сургууль руугаа зоригтой алхахыг бид хүсэж байгаа шүү дээ. Хэрвээ чих зүрх хоёртой хаалга нэг аваас бид бүгдээрээ энэхүү эрүүл орчинд амьдрах хэрэгтэй гэдгээ сануулцгаая. Гар утасныхаа цаанаас шеэр хийж гоёмсог үг хэлэхтэй биш юм шүү. Харин бие биедээ итгэл найдар өгөн утааг зүсэж түгжирлийн гинжийг эвтэж эрүүл амьдрах өндийх төдийдл тунгалаг тэнгэрийг харж магна тэнгэр байхын төлөө хамтдаа хөдөлцөөе. Цаг алдалгүй энэ газар шороондоо зөв амьдрах, итгэл дүүрэн алхах, чөлөөтэй урагшлах замыг хамтдаа нээж дуу хоолойгоо өргөөрэй гэж гоё. Яг энэ бичлэгийг үзэж байгаа танд би маш их итгэж байна. Баярлалаа.